Cuisinart хутганы иж бүрдэл. Эзэгтэй таны гал тогооны хутга эрн мохсон, хэрэглэхэд хүнд хэцүү байна уу? Тэгвэл шинэ эрний дэвшилтэт хутганаас бүү татгалзаарай. Таны сонголтод алдарт Cuisinart брендийн хутганы иж бүрдэл хүрч байна. Cuisinart брендийн хутганы иж бүрдэл нь наалдахгүй, эрн мохохгүй, зэврэхгүй керамик гадаргуутай ба non-stick өнгөлгөөтэй учир халцарч өнгө алдахгүй. Үргэлжид өнгөлөг хурц ирээрээ таныг бишрүүлнэ. Хутганы иж бүрдэлд мах мөчлөх, хэсэгчлэн хэрчих нэг ширхэг том хутга буюу тогоочийн хутга, нимгэн зүсч хэрчих үйлдэл хийхэд тохиромжтой хутга, талх гурилан бүтээгдэхүүний хутга, заазуур хутга нэг ширхэг, жижиг хэрэглээний хутга, жимс ногооны буюу сэлбэрийн хутга гэсэн 6 төрлийн төгс ир бүхий хутга багтсан байна. Cuisinart брендийн хутганы бариул нь зөөлөн ирзэн учир гарнаас галтрахгүй, гарыг хөлөргөхгүй. Та эдгээр хутгаар хүнсний зүйлээ хэрчэхэд маш хөнгөн гарт эвтэйхэн байна. Том мах хэрчэхэд хэцүү, төвөгтэй хүнс байсан ч ганцхан зүсэлтээр танаас ямар ч хүч шаардахгүй хэрчинэ. Cuisinart брендийн хутгаар та бүх төрлийн жимс ногоог үзэмжтэй нимгэн хэрчиж, том махыг ч төвөггүйхэн хуваан жижиглэж, өглөө бүрийн шинэхэн талх кексээ асуудалгүй зүсэн бэлдэнэ. Ганцхан гулгуулахад зүсэгдэн хуваагдана. Наалдахгүй керамик гадаргуу, гайхамшигт хурц ир. Амт үнэр шингээхгүй, зэврэхгүй, нугарахгүй чанар таныг хүлээж байна. Хоолоо хийх гэж эргүй хутгаар гараа холгуулан хэрчдэг цаг үеийг ардаа үдье. Cuisinart брендийн хутгыг эзэгтэй бүрийн гал тогоонд бид хүргэнэ. Алдаж боломгүй цогц бүтээгдэхүүн. Хэрэглээд мэдрэх брэнд чанар. Сэтгэл ханамжийг танд амлая.